Сонгон арханд үргийн засаг даргалтан шугаа зөвлөх ундармагийн хамтар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн төв болон эвт гурван тулгуур төрийн бас байгууллагуудад ажиллалаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн төвд хүүхдүүдэд зориулсан дэлхийн жишг стандартад нийцсэн өрөө бий болгож тохижуулах тусгай хэрэгцээт иргэдийн нийгмийн харилцааны гүр болсон эвт гурван тулгуур төрийн бас байгууллагын ажлын байрыг нүүлгэн шилжүүлж тус төвд шаардлагатай хөрөнгө оруулалтыг хийж үйл ажиллагааг нь цаашид дэмжиж ажиллахаар болсон байна. Сонгон арханд үүргээс бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сургууль цэцэрлэгийн цогцлбарын одоо газар чөлөөлөх асуудлуудыг одоо ингээд үе шаттай шийдэн ажлын хэсэг гарсан ингээд энэ ондоо ингээд энэ ажил эхлэх юм байна. За сонгон арханд үүргийн хэмжээнд бол одоо нэг 8300 орчим хөгжлийн бэрхшээлтэй одоо тусгай хэрэгцээт иргэд байна. За үүнээс нэг 1300 орчим нь бол одоо хүүхдүүд байна гэсэн тоо мэдээлэл статистик судалгаа байгаа. За сая уулзалтаар бол дохио нэвтрэхэд шаардлагатай дууд дохиог одоо бас тодорхой зүгүүдээр тавьж өгөөч гэсэн санал хүсэлтийг тавьчихсан. За энэ судалгаа бол оны өмнө хийгдсэн байгаа. Дөрвөн одоо томхон уулзвар дээр одоо харааны бэрхшээлтэй иргэдэд одоо шаардлагатай байгаа. Одоо уулзвар нэвтрэх дууд дохиог тавьж ажиллах судалгаа хийгдээ дууссан байгаа. Учир нь эвт гурван тулгуур төрийн бас байгууллага нь дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хилцсийн байрны хоёр давхарт нь үйл ажиллагаа явуулж байна. Тус байгууллагад тусгай хэрэгцээт иргэд нийгмийн харилцаанд саадгүй оролцох, сурч боловсрох, хөдөлмөр эрхлэлд зуучлуулах, сургалтанд хамрагдахаар зорж ирдэг, гэвч тус байгууллага нь иргэдийг хүлээн авч үйл ажиллагаагаа явуулдаг өрөө тасалгаа нь тусгай хэрэгцээт иргэдэд зориулсан үйл ажиллагаа явуулах орчин стандартыг хангадаггүй юм а. Тиймээс тусгай хэрэгцээт иргэдийн нийгмийн итгэхийг нэмэгдүүлж дүүлэх тэдэнд ээлтэй орчин бүрдүүлэх чиглэлд анхаарахаа дүүргийн засаг дарга онцолж байлаа. Үзэгч та бүхэнд цаг хөтөлбөрийн